За, good morning guys. Хайлт мөний бичлэгэн дээр хүмүүс бичээд асуугаад байна. Тэгээд хайлт мөн хийж харуулъя. За, ийм органик жоохон баар, тэгээд шорт тус байвал сайн. Хамгийн гол бүтээгдэхүүн маань ийм heavy baby cream. Энэ creamer хэрчнэ. Сүүн хайлт мөн юм уу да? За, эхлэе. За, ингээд нэг жоохон масл Монголоос авчирсан нөгөө ийм шорт тусноосоо хичлээ. За, шартаас амтагдсан хайлмаг болно. За, би энэ одоо тийм юутай кашер хийх гэж байна. Гудлаар өмнө нь хийжсэн кашер хийж үзье хэдүүлээ. Каш айгүй гоё болдог гэсэн шүү. За, би сайн утгаад хийчихлээ. Вэйпин крем нэг сүүнээс би болжтай айгүй хийж жоохон байж байгаа л одоо энэ нь ингээд шингээд алга болно шүү дээ. Тэнгүүд дахиад сүүнээс хийчихдэг хөөе. Тэгэл дахин хийгээл. Тэгжэл гой сүүний амт орно. За, нөгөө вэйпин крем нөгөө өтгөрүүлсэн сүүнээс дахиад жоохон хийч. Ингээл бутхаад энэ бол ихтэнэ гэж байдаггүй байхгүй, ингээд дахин хийгээд өссөн ч болно. За, энэ нөгөө кашер хийж байгаа хайлмаг шүү. За, би органик нөгөө юм бор сахарнаас хийчихээ жоохон. Та хэд харуулахгүй би амар жоохон хийж байгаа шүү. За, ингээд сахар хутаад дахиад нөгөө төрүүлсэн сүнээсээ хийсэн ч болно. За, яа. Тэгээд үзм метр хийж болдог штэ. Үзм хийж болно. Бас гоё органик үзм хийчихвэл гоё. За, ийм үзм байдаг штэ тий. Тэрнээс ингээд угаагаад жоохны хийчлээ. Дахиад жоохон сүрч. Энэ чи юм төгрүүлсэн кремер ахгүй юм сүүн. Тэгээд ингээд маш гоё сүүний амттай. Одоо ингээд сүүн алга болчихно өөрөө шингээд. За, ингээд шарт тус амтагтаж үнэрцсэн гоё сүүтэй ийм гоё хайлмаг болох нэ. Кэштэй хайлмаг шүү. Та нар гурил хийсэн ч болно. Бид нар гурилаар л хийчихдээс шүү дээ тий өмнө. Боллоо. Амсаж үзье. Хэмэр тийм кэштэй болохоор нэг шал юм өөр юм байна нөгөө гурилнаасаа. Амт нь бол үнэхээр гоё. За, таарууд тэг хийж үзээрэй. За, гурилтайгч хийж болно, кэштэйгч хийж болно. Амт бол амар гоё, нөгөө цул тийм тос биш, сүү амтагдсан. Тэгээд энэ зөөлхөн амттай чихэрлэг багахан тийм органик сахар хийчихвэл тийм гоё амттай болчих шүү. Тэгээд шартаас өнөртөж амтагдсан ийм хайлмаг боллоо.